Hey guys, өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ зун руу явсан байгаа. Авраагүй хүүхдүүдээ бүгдээрээ авраагүй хүүхдүүдээ аврах болно. Тэгээ би вак вак гэж нэг юм авдраа нэн. Тэгээ бүгдээрээ яах вэ? Нэг 10 хоног багшид өгөө. Ямар амар юм. Хүнжил дотроо муугалда. Би боочлоо. Дэлгүүр орох уу? Юу? Наан дээр дэлгүүр байгаа. Нөгөө дэлгүүрээ гол дэлгүүр ороо. Босгоо. Одоо найхан ажил. Яг одоо найхан. Бид хоёр гэж Хөлөө. Тийм ээ. Аав чи хөл. За. За. Толгой дээр зурсаад. Яг яг. Тэр нөгөө нэг юу яасан бэ? Тэр нөгөө бэлэг авсан. Тэр цаатлын өрөөнд ормоор юм нэ. Бороо одоо биш бороо хүүхдүүдийг тэнд байсан. Хүүхдүүд хүүхдүүд би яах вэ? Давангас хүүхдүүд чинь чамаар. Хүүхдүүдтэйгээ барьцаал гараа. Тийм шүү үнэн шүү. Тийм үстэй. Йоо. Аа угаасаа хүүхдүүдтэйгээ барьцдаг. Муухай. Тэгээд яадаг вэ? Чамд угаарай. Аав чи би мууд. Тийм шүү дээ. Аа чи өвөг нь ороод Архи уусан бүр гэж нэлээд та найзуудаа архи уудаг уу гэж эхлэв. Донг уудаг гэсэн. Битгий худлаа ярья. Наадам маадам битэр ургийн наадмаар уугаад. Энд хангаж цагаан юм. Аа миний үсний хог. Миний хог. Оо, энэ чи гурван дөрвөн Газар ирэв зурхан дээр чи тэгээд дөрөв. Миний нүдний хаагаар нүрээд очлоо. Үгүй цагаан өнгийн. Би онгоцсон. Ээ чи дөө миний гочгүй. Чум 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 чум. Энэ миний муу.